Зуны мэдээгийн улс төр хөшигний ард булангийн энэ удаагийн онцлог сэдэв юу вэ? Өнгөрсөн 7 өдрийн улс төрийн дүүлээний нэг бол Bot International-ийн тараасан гэх 110 сая долларын тухай улсын хурлын гишүүн оюун эрдэнэ мэдээлэл байв. Тэрээр энэ сарын 23-нд авилгатай тэмцэх газарт хандах үеэрээ Bot International-ийн оптик гэрээний 600 сая $, 1.3 тэрбум $, болон нэмэгдсэн гэсэн юм. Авилгатай тэмцэх газарт онц ноцтой авилгын асуудлыг холбогдох 2 гэрчийн хувийн мэдээлэл, 2 цагийн видео бичлэг, 10 минутын аудио бичлэг, гар утасны бичлэг болон зарим татаж авсан зургуудын хамт хөргүүлж байна. Гэрчүүдийн хувьд амнаас аюулгүй байдалтай ихээхэн санаа зовж байгаа бөгөөд тус байгууллагатай эрх зүйн хувьд шүглүүлэгчийн статустай хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн юм а. Гэхдээ энэ нь дуйлан гэхээсээ Монгол улс цаашдаа хууль эрх зүй, шударга усны хэм хэмжээг барьж явах гэвэл үүнийг заавал мухарлах ёстой байж мэднэ. Учир нь 5-7 гашуун сухатын төмөр замын бүтээн байгуулалтын холбоотой зардал 600 сая $, байснаа 1.3 тэрбум болж өссөн. Түүний урьдчилгаа төлбөр 110 сая $-ыг төрийн компаниас хувийн хвшлэл рүү шилжүүлсэн. Тэр нь гэрээнд оролцсон нөлөөлсөн албан тушаалтнуудад авилга болж тараагдсан байж болзошгүй мэдээлэл тараад байгаа юм а. Мөн ардчлал намаас энэ сарын 26-нд хэвлэлийн баг хурал хийх үеэр улсын хурлын гишүүн Ганбат, Эрдэнэс Монгол, Эрдэнэс 5 толгой, Говийн зам, Монголын хөрөнгийн бирж, Монголын төмөр зам, хувьцат компани нүүрсний салбар дахь үйл ажиллагаа оптик гэрээ, санхүүгийн урсгал, худалдаа авалт болон төмөр зам барих үйл ажиллагааг шинжилэн судлах, нээлттэй сонсгол зохион байгуулах үүрэг бүхий хянан шалгах төр хороо байгуулна гэдгийг мэдгдсэн юм а. Үүний зэрэгцээ хорих ангаас суулгадаад удаагүй улсын хурлын гишүүн асан аюур сайхан энэ сарын 25-нд телевизийн ярилцлагад орохдоо хүндсэн сэдвийн нэг нь энэ талаар байсан юм а. Бодийн 110 сая $-ын асуудал цаашдаа нэлээд ухуулж хүрээгээ тэлж бас оролцогчд нь нэмэгдэх бололтой. 100 түүчэлэх зууны мэдээ сонин цаасан хэвлэл болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөөч өвчин. Үндэсний өдөр тутмын сонин 100 мэдээ.